Төрөөс иргэн хуулийн этгээдэд үйлчилгээ үзүүлэх нийтлэг стандартыг боловсруулах үүрэг бүхий ажлын хэсэг байгуулсан байна. За энэхүү стандартыг баталснаар иргэдэд үзүүлж байгаа төрийн үйлчилгээний чанар, замун хүрт хэмжээг нэмэгдүүлэх, үйлчилгээний шат дамжлагыг багасгах, төрийн үйлчилгээг цахим хэлбэрт үе шаттай шилжүүлэх боломж бүрдэх юм. Төрийн үйлчилгээнд одоо мөрдөгдөж байгаа стандартын хэрэгжилтийг хангах олон улсын хөгжлийн чиг хандлага, техник технологийн дэвшилтэд уялдуулан стандартыг шинэчлэн боловсруулах ажил хийгдэнэ. Ингэснээр төрийн ажил үйлчилгээ ямар нэгэн хүнд сурталгүйгээр иргэдэд хүрэх гүүр бий болно гэж үзэж байна. Хамгийн том зорилт бол энэ үйлчилгээний зэвүүдийг оператив гом шилжүүлээд энэ төсөө хуулийг дагсан төрийн цахим үйлчилгээний газрыг нийслэлийн 6 цэгийн үйлчилгээнд дээр суурилж байгуулгад энэ менежментийн хувьд өөрчлөлт хийж чадах юм бол яг энэ төрийн үйлчилгээний нийгэм стандарт байна. Төр үйлчилгээ үзүүлэхдээ иргэдтэйгээ ингэж харилцсан. Одоо тэр 11.1 төр дуудлагыг ингэж хүлээж байгаа. Иргэд хэд өдрийн дотор хариу өгөхдөө ингэж шийдвэрлэх. Гэт энэ чинь нэг юм брендингтэй байх хэрэгтэй. Иргэнд үзүүлэх үйлчилгээний одоо стандартууд гээд ямар цаг хугацаанд ямар үйлчилгээ хэн үзүүлсэн байх хэрэгтэй. Үзүүлж чадахгүй бол дараагийн шатныг нь үзүүлэх хэрэгтэй. Ямар хугацаанд үзүүлсэн байх хэрэгтэй гэдэг бүх зүйл нээлттэй байх. Тэгээд тэр стандартууд иргэд олон нийтэд нээлттэй байхаар. Одоо бид нэг цонхны үйлчилгээ гэж ярьчаад нэг цонхн дээр 20-30 орчим зогсоод 2-3 цаг зогсооч тэрийг нэг цонхны үйлчилгээ гэж болохгүй байгаа учраас энэ үйлчилгээнүүдийг стандартанд оруулъя. Төрөөс иргэн хуулийн этгээдэд үйлчилгээ үзүүлэх нийтлэг стандартыг эхлээд нэг цэгийн үйлчилгээнд нэвтрүүлэх шаардлагатай. Ингэж байж нэг цэгээс нөгөөрөө явуулж иргэдийн ажил амьдралд хүндрэл учруулдаг явдал цэгцрэх юм. Хамгийн гол нь одоо байгаа хөгжлийн бодлогод нийцсэн стандартыг баталдаг, батлагдсан стандарт нь ил тод хяналтын дор бүх салбарт ижил тэгш хэрэгждэг бодит үзүүлэлтийг бий болгох нь чухал гэдгийг онцолж байлаа.